подкастууд дээр гин тавтай байрал бид бүхэн дараагийнхаа зочдтой ярилцахад бэлэн болсон байна. За юуны өмнө зочдтой танилцуулъя. Эдэр их сургуулийн дэд захирал бизнесийн удирдлагын доктор дэд профессор Бурма мөн эдэр их сургуулийн тэнхимийн эрхлэгч докторант Нацаг Зорчнор мэдэр хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр жил бүрийн 8 дахь сарын 25-ны өдөр залуучуудын өдөр гэж бид баярлан тэмдэглэн өнгөрүүлдэгэд энэ өдрийн хүрээнд маш олон үйл ажиллагаанд гадуур болж байгаа юм билээ. Тэгэд өнөөдрийн тухайд бол эдэр их сургуулийг залуучуудтай танилцуулах үүднээс та хоёроо урьсан байна. Тэгэд эхлээд үзэгчтэй юм бичлэнө. Өглөөний мэнд залуучуудын өдрийн мэндийг дэвшүүл өнөөдөр их сайхан өдөр болж байна. Нартай хамгийн сайхан өдөр болж өнгөрүүлнэ гэдэгт тэтгэлтэй байна. Та бүхэн сайн сайхан үсэ. Сайн уу папи нэвтрэл юу үзэж байгаа үзэгчдээ энэ өдрийн мэндийг өргөе. А өнөөдөр нэгдүгээр залуучуудын өдөр тохиож байна. А хоёрдугаарт энэ өдөр залуучуудынхаа боловсрол ирээдүйн тухай ярилцахаар одоо танай нэвтрүүлэгт орж байгаа бас их талархуустай хандж байна. Бидний үзэгчсэн маш таатай байна. За бидний одоо хэдийн одоо чихэнд хоногшсон нэр бол их аргагүй эдэр их сурвал байгаа. Тэгээд 2023-24 оны хичээлийн жилийн эсэлт нь аль хэдийн явагдаад эхэлчихсэн байна. Тэгээд өнөөдрийн ярилцлагыг бол эдэр их сурвалын үхт үхээс үзэгчтэй танилцуулаад эхлэе. За эдэр их сургуул одоо тэртэй гэж ярих болчих ч 95 хонд үйл ажиллагаа явуулж эхлээд одоо удахгүй 30 жилийнхээ ойг тэмдэглэх гэж байна. А тухайн үед бол мэдээж одоо зайсан данх байгуулагдчихлаа. Нэг 40-од оюутантай эхэлж исэн бол өнөөдрийн байдлаар бол 5 салбар сургуультай, эдэр их сургууль гээд бас боловсролын салбарт, хувийн ихтэй сургуулиудынхаа салбарт хамгийн одоо чадварлаг мэрэгчлэлтэн бэлтгэдэг хамгийн сайн гадаад харилцаатай сургууль гэдгээрээ танигдсан байна. За энэ жилийн тухайд юу нэг хичнээн мэрэгжил төр бас эсэлтүүдийг авж гээ. А эсэлтээс гадна бас олон сонирхолтой хөтөлбөрүүд байгаа юм байлээ. Тэгэхээр эхлээд мэрэгчлээс нь эсэлтүүдийн мэрэгчлүүдээс. Тийм, манай сургууль үндсэндээ одоо 5 салбар сургуулаар 20 гаруй мэрэгчлэр бакалавр, магистр, докторийн төвчний сургалтад эсэлт аваад явж байна. За ингээд энэ жилийн хувьд бол онцлог нь юу байна гэх юм бол мэтэж гадаад харилцаагаар тэргүүлэх сургууль гээд энэнийхээ өрөөнд бол Японы цалинтай дадлах мөн хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр, амын солонгосын тусгай хөтөлбөрүүд амун хятадын тусгай хөтөлбөрүүд за ингээд Америкийн улс оюутны солилцоогоор явдаг хөтөлбөрүүд гээд задлаад ярих юм бол одоо бас бидний цаг бол нэгэн цаг орох хөтөлбөрүүд нь гэхдээ зарим нэг нь мэрэгчдийг бол онцож ярих гэж төлөвлөж орж ирсэн. Тэгээ одоо энэ онцлог мэрэгчлүүдээс. За онцлог гэвэл эдэр их сургууль маань одоо өндөр цалин одоо дадлагчих Японы улсад өндөр хөгжилтэй орнд өндөр цалинтайгаар дадлагч хөтөлбөр хэрэгжүүлээд одоо 200 оюутан явуулсан байна. Ямар ямар мэрэгчлэр үг гэхээр нийгмийн ажилтан, аялал жуулчлал, хүнсний технологи гэсэн мэрэгчлэр. Тэгэхээр оюутнууд маань эхний жилээ суралцахтаа Японы хөлөө үзээд тэгээд A4-т хүрснийхаа дараагаар одоо намар орлого гэхэд хавар нь бол тэнцээд явчих юм боломж байна. Тэгээ очоод оюутнууд маань яг мэрэгжлийн чиглэлийн дадлагчих ажлуудаа хийгээд цалинтай уулзраас нэг 15-25 сая төгрөний цалин одоо хуримтлуулаад ингээд буцаж ирээд дараагийнхаа шатны одоо 3-р нэгэ төсөө одоо явсан хөлт бол бас нэг давуу тал нь тэнц дадлагчих явцтай 2-р курсын хичээлээ онлайнаар суралцах боломж нь байгаа. Тийм болохоор шууд 3-р курстээ ирээд ахиж нөгөө Японы хэлнийхээ төвшинг дээшлүүлээд нөгөө компани урих ийм боломжийг хангаж байгаа. Японы хэл одоо Японтай дадлагчих. За энэ жилийн хүрээнд бид нар бүгд найрамдахтад ард улсын Шинхай гэдэг их сургуультай хамтын ажиллагааны гэрээнд гар үсэг зурсан байгаа. За энэ яадгүй гэхээр яг манай Монгол улсын ихтэй сургуулиудын төлбөрийн яг хэмжээгээр адилхан хэмжээний төлбөртэй ийм сургалтыг одоо Шинхай их сургууль Монгол оюутнуудад санал болгож байгаа. Тэгээд илсэн суралцсан оюутнуудаа үн төлбөргүй 7 хоногийн аялалд өлж байгаа. 6 сарын 25-нд одоо манай 10 гаруй одоо энэ жилийн илсэн оюутнууд очоод Шинхай их сургуультай танилцсан байж байгаа. Тэгэхээр энэ бол илүү давуу талтай хөтөлбөр байгаа. За өнөөдрийн хувьд гэвэл хамгийн одоо залуучуудын өдрийг тохиолдуулаад нэг шинэ хөтөлбөр бид нар зарлж байгаа. Энэ нь ямар хөтөлбөр вэ гэхээр 100% тэтгэлэгтэй Shark гэдэг хөтөлбөрийг бид нар бизнесийн удирдлагын салбарынхан зарлж байна. Тийм, энэ гэхдээ бид бол дангаараа хийж одоо биш энэ молын залуучуудын холбоотой хамтарсан ийм хөтөлбөр явуулж байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрийг сонирхож эсхийг хүсэж байгаа одоо эсэгчд байвал эдэр их сургуультай холбогдорой. Энэ доогуур явж байгаа одоо энэ мэдээлэлээр уцаар холбогдно уу гэж одоо хүсэх байна. Энэ маань өөрөө нэ суралцах явцдаа одоо бид нар дээр ч хамгийн их нөгөө асуудал ирдэг чинь оюутнууд төгсөж ирээд
дадлаг واخгүй тийм ээ аа тэгээд ажлын байран дээр үг даахгүй ингээд арай ийм хүмүүс ирдгээ тэгэхээр бид нар энэ одоо комментууд саналыг хүлээж аваад одоо ямар санал олсруулж гэнэ вэхээр яг Монголын залуучуудын холбоон дээр хэрэгждэг төсөл хөтөлбөрүүд орон сууцын комп гэсэн ийм вебсайтуудтай хамтран ажиллах тийм тэдний одоо мэдээ мэдээллийг бэлтгэх өшөө одоо маркетингийн хөтөлбөр боловсруулах гэсэн иймэрхүү чиглэлд одоо хамтран ажиллах ийм шинэ шарк гэсэн хөтөлбөрийг 100% тэтгэлэгтэйгээр тийм ингээд эхлүүлж байгаа да туйлын баяртай байна. Тэгээ шарк хөтөлбөрийг бүр илүү онцлээ 100% тэтгэлэгтэй гэхээр манай залуучууд маш сонирхох болов уу гэж бодож байна. Бизнесийн сургууль дээр үү? Тийм бизнесийн сургууль. А бизнесийн удирдлагын маркетингийн ангиуд, а нэгтлэн бодох бүртгэл дээрээс нь бид нар англи хэлийг нэмэх нь бизнес гэж одоо бас зааж байгаа. Тэгэхээр за энэ дээр нэг юмыг онцолж хэлэхэд Монгол улс бол одоо үйл хөдлөлийн салбар бол нэлээд эрчтэй хөгжиж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ үйл хөдлөх хөрөнгөний салбраас бид нар санал ирж байгаа. Бид нарт одоо яг мэрэгчлэлтэн бэлтгэх хэрэгтэй байна. Яг одоо энэ мэрэгсэн. А тэгэхээр бид хэд манай идэрэх сургуулийн шарк хөтөлбөр бол ер нь бол үйл хөдлөх хөрөнгөний салбар руу чиглэсэн. А бизнесийн энэ шинэ маркетингийн дижитал энэ сошиал маркетингийн нөхцөлд хэрхэн ажиллах вэ гэдгийг оюутнуудын аль нэгдүгээр курсээс нь эхлээд дадлагчлах ийм хөтөлбөр. Аа. За тэтгэлэгт юу хэрхэн хамрагдах вэ? За тэтгэлэгт хамрагдахын тулд бол голчоноо нь 480-аас дээш байх ёстой. Яг нь тавьдаг шаардлагын давуу тэгээ бид бол ярьслага хийж авна. Идэрх сургууль дээрээ одоо манай бидний утастаар холбогдоод тэгээ бид нэр ярьслага хийгээд нэг 30 оюутныг шилж авъя гэсэн юм. Төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Аа, бүр яг тоо заачихсан байна. Тийм. Ер нь хөтөлбөр эхэлсэн байгаа яг өнөөдөр ингээд зарлж байгаа да шинэ. За, ер нь бол яг хөтөлбөр бол дөнгөж өнөөдөр л зарлагдчихж байгаа. Аа, гэхдээ нөө мэдээллүүд нь ингээд босруулагдах явцад бол Монголын залуучуудын холбооноос бол одоо саналаа ирүүлсэн бас нэлээдгүй эсэгчд байна гэсэн. Одоо энэ хүү нэвтрүүлгийг Цаю кофе нэвтрүүлэгт оролцож байгаагаа байгаад төлөвийн баяртай далимдуулан Монголын залуучуудын холбоо болон идэрх сургуультай хамтран ажилладаг маш олон байгууллагууд байдаг. Ялангуяа UBS телевиз, Босрал сувг, за Монгол HD телевиз гэх мэт энэ хамтарч ажилладаг байгууллагуудаа залуучуудын өдрийн мэндийг төвшүүлье. А нийт одоо оюутан одоо Монгол улс чинь залуучуудын орн шүү дээ, тийм 61% нь залуучууд байдаг. Тэгэхээр манай Монголын залуучууд бол мундаг шүү. Одоо сүүлийн үед бол маш олон хэлээр чөлөөтэй ярьдаг, их зөв хандлагатай, өөрийгөө их гоёор илэрхийлдэг юм эрэг залуучууд бий болж байгаад одоо боловсролын салбарт ажиллаж байгаа багш, эрдэмтэн багш бид хэд маань бас туйлын одоо их ирээдүйдээ ихтэлтэй хамтарч ажиллахтаа туйлын сэтгэл өндөр байдаг шүү гэдгийг хэлье. Баярлаа. Тэгэхээр ирээдүйд ирэлттэй маш олон мэрэгчлэр бас өдрөх сургуул боловсруулах бэлтгэн гаргадаг. Тэгээд энэ жилийн тухайд яг тэр ирэлттэй байгаа мэрэгчлэлтэр бас аюу гоё гоё хөтөлбөрүүд гаргачихсан байгаа юм билээ. Төлбөрийн бас маш уян хатан хөтөлбөрүүд байгаа юм билээ. Тэгэхээр жишээлбэл багшийн их сургуул дээр өмнөх ярен дээр нэмээд ярихад ер нь хуучин бол одоо нэг яриа байдаг. 4 жил сураад 40 жил амьдрна гэж. Одоо цаг үеийн их өөр болцсон. Одоо ер нь ихтэй сургууль суралцж байгаа залуучуудыг бид нар яаж бэлтгэх юм гэхээр нэг талаас ажил олгогч, а нөгөө талаас одоо жишээлх юм бол Монголын залуучуудын холбоо гэдэг ч юм уу залуучуудын хөдөлмөрийн бирж, залуучуудын одоо энэ зүрийн нөгөө ажил жуулчлах газруудтай хамтарч илүү ойр ажиллаж ийж орчин үедээ нийцсэн. Өөрөөр хэлэх юм бол 4 жил сураад энэ дипломыг амьдрын 4 жил сурна гэдэг нь ач холбогдол нь үгээр ирээдүйд аятайхан амьдрахын тулд одоо тэр боломжсрыг эзэмшиж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг илүү үнцэнтэй болгохын тулд яах вэ гэхээр яг одоо өнөөдрийн бидний яриад явж байгаа шарк хөтөлбөр бол маш чухал ач холбогдолтой. Нэг, а хоёрдугаар тэр Японы өндөр сайдтай дадлаг гэдэг бол өнөөдөр Япон Азиатай төдийгүй дэлхийд хөгжлөрэй ямар орн гэдэг тий. Тэнд очиод манай хүнсний технологийн анги оюутан, аяж журчтай анги оюутнууд, нийгмийн ажилтны анги оюутнууд тэнд очиод мэрэгжлийнхаа дадлагыг хийгээд ирнэ гэдэг. Ер нь ямархуу үнцэнтэй тий. Нэгдүгээрт одоо боловсролын хувьд, хоёрдугаарт нөгөө хандлахын хувьд, хандлага гэдэг ярих юм бол дотроо цаг барих соёл гэдэг асуудал байна тий. Хүнтэй харилцах соёл гэдэг асуудал байна. Тухайн нөгөө хийж байгаа ажилдаа хандах хандлага гэж байна. Олон зүйлийг бол бид нар тэндээс харж үзэж байгаа. Ер нь зөвхөн Монгол оюутан манай залуучууд тийш нэг нөгөө хүний газар явж юм үзэж тий бие даах чадвар суралцаад ирнэ гэдэг хандлагын хувьд бол их их өөр төвшөнд удаа дэрдэг. А хоёрдугаар тэр нэг ажил дээр гараад хийгч байгаа илүү тэр нөгөө мэрэгжилтэй шимтэн дурлаад ингээд ирдэг. Ийм давуу тал анзаарэгддэг. А дараагийн нэг зүйл нь юу юм гэхээр
Хуучин бол ихтэй сургуульд оюутан болоод манай залуучууд нэг анги гэмүү нэг сургууль дээр ширээний ард 4 жил сураад ингээд төгсдөг байсан. А одоо орчин үеийнхээ шаардлагаар яаж вэ гэхээр тэр хизгийг сурахын тулд эхлээд нэг одоо тийм сэдл авах гэдэг ойлголтод явж ийн л дээ. А энэний үеийн гэхээр одоо жишээлх юм бол эдрэх сургуулийн Монгол хэл уран зохиолын багшийн мэрэгчэд хятад хэлний багшийн мэрэгчэд анимашн барилгын архитектур гэдэг энэ мэрэгчлүүдийн оюутнууд бол эхлээд тэр хятад хэлийг сурхаас өмнө хятадынхаа хамтарч ажиллаж байгаа шинхэ их сургууль дээр очиж 7 хоногийн танилц гайзад хийж чинь. Тэгээд ер нь тэнд одоо өнөөдөр технологийн хөгжил ямар байгаа, суралцах орчин ямар байгаа, ер нь ихтэй сургуулийн одоо кампус уу хотхон гэж ямар байдгийг гэдэг ч юм уу те. Олон зүйлийг танилцаад ирэхээр нөгөө оюутан маань энд ирээд тэр хятад хэлийг өөр төвшин сурч яагаад гэж байгаа юм. Уралж байгаа. Буцаад энд ирэхийн тулд би өнөөдөр өөр төвшин сурах хэрэгтэй байна гэдэг илүү тийм ихтгэл үнэмшилтэй болоод ирчээ. А энд нь хувь нэмэрээр удаад энд нь залуучуудыгэ дэмжиж бид нар хятадын шинхэ их сургууль, эдрэх сургууль хамтраад яг энэ сургуультай танилцах хайлсыг бол бүх зардлыг нь даагаад залуучуудыгэ авч явж байгаа. Энэ бол их том боломж. А тэгэл одоо Монголд 2 жил сураад 2 жил хятад сурахад доктор байрных нь төлбөр ороод, сургуулийн төлбөр нь ороод 4 сая төгрөгийн төлбөртэй. Энэ бол одоо хаач ус олдохгүй маш их ховор боломж гэж бас харж байгаа төлөврийн хувьд. А тэгээд хятадын одоо шинхэ их сургууль гэх юм бол үндсэндээ хятадын 20 том сургуулийн нэг. А дээр нь бол одоо тэр сургууль жишээлх юм бол 30 мянган оюутан сурж байна. А 30 мянган оюутны бараг 20 мянган оюутан нь олон улсын оюутнууд байгаа. Тэгэхээр ер нь зөвхөн ихсээ сургуульд оюутан болон боловсрол эзэмшнэ гэдэг нэгдүгээр төр эрдэм мэдлэгийн асуудал яригдчих шүү. Хоёрдугаарт нөгөө олон улс давансан олон төрлийн найцтай болно. А ирээдүйд одоо тэр ажлын талбар дээр хамтрагчаа тэндээс олон энтер гээд олон давуу талууд бол эндээс гарч ирж байгаа. За ингээд дараагийн хэсэгт орох юм бол Монгол улс бол одоо энэ жил гэхэд жишээлх юм бол нэг 4800 багшийн бол одоо сул оронтой гарч байна. Энэ бол маш том тоо байхгүй юу? А тэгээд нэгдүгээрт энэ гарч байна. А нөгөө талд бол төрийн анхаарч байгаа зүйл юу юм гэхээр багшийн цалин хангамж, багшийн ачаал дээр ихээхэн анхаарч байгаа. За үүний нэг зүйл нь юу юм гэхээр сая энэ онд бол одоо боловсролын хууль шинжлэгдэн батлагдлаа. А үүнтэй холбоотой бол одоо багш нөгөө хичээлийн хайжгаар өөр янз бүрийн дис сул ажил хийх гэхээс илүү зөвхөн хичээлээ заадаг, зөвхөн сургалт руугаа анхаардаг энэ боломжийг бол энэ хуулиар нээж өгч байгаа нэг. А хоёрдугаарт юу юм гэхээр багшийн босго цалин бол өнөөдөр 1300-аас дээш болчихсон. Аа тэгээд тухайн багшуд магадгүй одоо нөгөө үнсгээгээрээ за тэгээд тодорхой хэмжээнд арга зүй хөвд гэмүү тэнхэм нэг чариуцэд ирэхээр нөгөө нэмэгдэлтэйгээ бараг 2 сая төгрөгийн цалин үүнээс дээш бол авах боломжтой болоод. Тэгэхээр нэг үеиг утгах юм бол багшийн цалин хангамж, багшийн ажлыг үнэлэх үнэлэмж нэлээ өөр төвчин зүсэж байгаа. За тэгээд энийг дагаад Монгол улсын эрэлттэй мэрэгчэд гэж. Тэгээд Монгол улсын эрэлттэй мэрэгчсээ нэг дээр сургуулийн өмнөх боловсрол юм багш. А хоёр дээр баг ангийн багшийн мэрэгчтэй гэж. Тэгэхээр Монгол улсын эрэлттэй мэрэгчлэр сурахын ачаал үүтгэний үе юм тэгэхээр нэгдүгээр төгсөөд ажлын байрн дээр санаа зоохгүй асуудал байна. А харин зүгээр энэ залуучууд маань хүн шиг сураад мэрэгжилдээ ийдсэн байх гэдэг асуудал яригдж байгаа. А хоёрдугаарт эрэлттэй мэрэгчлэр сурж байгаа учраас төрөөс төлбөрийн олон боломжийг нээж байгаа. А үүний нэг нь юу юм хэр эрэлттэй мэрэгчлэр сурж байгаа залуучууд маань оюутны хөгжлийн зээлд бол хамрагдах энэ боломжтой. Тэгэхээр оюутны хөгжлийн зээл гэдэг бол төрөөс олгож байгаа маш том боломж гэж харж байгаа. Төлбөрийн төлөх боломжтой, боломжгүй янз бүрийн асуудалтай хүүхдүүд байгаа. Тэгэхээр оюутны хөгжлийн зээлд сурж явах хугацаанд хамрагдаад тухайн зээлийг бол төгссний дараа ажлын байрн дээр гараад ямар нэгэн хүүгүүгээр тодорхой графиктаа ингээд буцаага төлөх юм боломжтой оюутны зээл хамрагдаж байгаа. А мөн одоо Эшиа онон 480-аас дээш болон хід вэ гэдгээс хамаарат эдрэх сургуулийн хувьд төлбөрөө 20-100% хүртэлх одоо ийм боломжийг бол олгож байгаа. Тэгэхээр орчин үед бол юу вэ гэхээр хэн сурч чадж гээ, хэн хичээж чадж гээ, хэн тухайн юмд эзэн бэ, тэр хүнд бол нийгмээс асар их боломж ирдэг. Ажлын талбар дээр бол өнөөдөр юу вэ гэж нэг юу вэ гэхээр нэг аль нэгт сургууль төгссөн гэхээсээ илүү хэнд ямар ур чадвар байна гэдгийг үнэлдэг болцсон. Тэгэхээр манай мэрэгжил сонгож байгаа, сургууль сонгож байгаа залуучууд маань юунд анхаарах хэрэгтэй гэхээр энэ мэрэгжлэр надад өнөөдөр ирээдүйд хэрэгтэй ур чадварыг
тий илүү бусдаас илүү үнэлэгдэх боломжтой ур чадварыг ямар сургууль олгож болох юм чадах юм бэ гэдгийг харах ёстой. Түүнээс биш сургуулийн нэр гэдэг бол өнөөдөр 2 дугаар тавь гэдэг болсон. Одоо багтгүй нэг 5 6 жилийн өмнө ч юм уу 10 жилийн өмнө нэг төрөл ямар сургууль төгссөн бэ гэж ажилд ороход бас асуудаг байсан бол өнөөдөр та ямар ур чадвар тавь вэ? Манай байгууллагад манай хүүхдүүдэд гэдэг юм уу тий манай хамт олонтаа юу өгч чадах вэ гэдэг асуултыг асуудаг болсон. Тэгэхээр өнөөдөр манай эцэгчүүд вэ нөө манай хүүхдүүд бол тий хаана орох юм бол дахиад хэрэгэд би ямар ур чадварыг эзэмшиж чадах вэ? Миний ур чадвар ирээдүйд хэрхэн үнэлэгдэх вэ гэдгийг одоо харах нь хамгийн чухал гэж бодож байгаа. Энэ гоё тий хандлага өөрчлөгдөөд л хандлага их өөр хандлага их өөр болж байна. Соёл их өөр болж байна. Тэгэхээр хөссөн үсээгүй бид нар энийг дагж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр одоо Я миний хувьд бол одоо Монголын залуучдын холбоонд бас их талархалтай хандж байгаа. Тэр нь юу юм бэхээр бас энийг мэдэрч байгаа. А энэ зориулээд залуучуудтай яг ур чадвар ялангуяа тэр бизнесийн өдрөөс хойш нэгтлэн маркетингийн чиглэлээр хэрэгцээт ур чадварыг хаана олгож болох вэ гэдэг ихтэй сургуулаа судлаад ингээд одоо ихний сургуулаа сонгоод энэ сургуультай хамтраад Shark гэдэг хөтөлбөрийг одоо идэрэх сургуультай хамтраад хэрэгжүүлж явж байгаа гэдэг энэ бол их чухал асуудал. Тийм байна. Тэгээ таны бас тэр багшийн мэрэгжил дээр зүгээр дүнгийн бодлоо одоо магадгүй зарим сум аймаг үнэхээр мундаг мэрэгжилтэнтэй болыг гэвэл одоо тэр аймаг сумаасаа тэгээ засаг дарга нь дэмжиж өгөөд сургууль сургаад буцаагаад тэр ур чадвартай хүмүүсийг сумдаа авчиж сургана гэдэг бол өөрөө бас их том хөрөнгө оруулалт болох болов уу гэж би одоо харж байна. Тийм сумдууд байна. Одоо жишээлх юм бол тийм хинтийн дадал сумын нэг хүүхэд манай сурж байна. Монголын зуран зохиолын 2 дугаар курсын оюутан. Тэгээ сая сумаас нь дэмжиж өгөөд сумаас нь дэмжиж орон нутгаас над тэтгэлэг олгож байгаа сургуулийн тодорхойлолт а санхүүгийн данс гэдэг ингээд аваад явж байгаа юм л дээ дүнгийн тодорхойлт энэ төр өгөх юм аваад гэж. Тэгэхээр тэр газар ямар багш хэрэгтэй гэвэл тэгэхээр тэр өнгөрсөн жил 12 дугаарыг төгссөн хөлтөө сумда их хэл бичгийн багш болгож авах гээд ингээд орон нутгаас тэр хүн бол одоо төгсөө төгснөхийн дараа 5 жил одоо тэр орон нутгад бол ингээд гэрээтэй ажиллана гэдэг ийм гэрээгээр ажиллаж байна. За одоо манай жишээлх юм бол өнгөрсөн жил төгссөн бархас баяр хүүгээд хүү бол одоо бүр аз бүсний гэрээ хийгээд Уянг сумд өөр анга аймгийн Уянг сумд бол одоо ингээд багшаар ажиллаж байгаа гэдэг ч юм уу тийм. Ингээд орон нутгаас бол одоо тэр орон нутгийнхаас бас хүн чинь Монгол хүний бас нэг онцлог нэг өөрийнхөө төрж өссөн нутгад өөрийнхөө юм бас нэг арай өөр сэтгэлгээр ханддаг бас нэг тийм хандлага байдаг юм байна. Тэгээд энэ дээр тулгуурлаад одоо орон нутгаас хүүхдүүдэд дэмжиж юм гэж сургадаг боломжууд бол байна. А нөгөө талаас магадгүй одоо тэр нэгдүгээр орон нутгаас дэмжин хоёрдугаарт үнэхээр тийм тухайн орон нутгад хэрэгцээт мэрэгчээр сурахж байгаа амьдралын боломжгүй хүүхд байх юм бол тий аль аль талаас нь ярилцаад ямар гаргалгаа нөгөө хүсэл байгаад зориг байх юм бол өнөөдөр шийдэл олддог боломжгүй болдог ийм цаг үед бид нар амьдарч байгаа болохоор энийг манай эцэгчүүд хүүхдүүд маш сайн анхаараа гэдэг. Тэгээ энэ боломжийг бас олгож байгаа эдгэр сургуулийн, эдгэр их сургуулийн тас маш их баярлалаа. Ер нь одоо энэ сургуулийн эсэлт орон нутгийнхаа хэр сайн явагдаж байна. За бид хэд бол ер нь эдгэр их сургуулийнхан бол тодорхой ийм одоо аймагуудтай хамтын ажиллагаатай ажилладаг. Жишээлбэл одоо Хөвсгөл аймаг байна. Сэлэнгэ аймаг тий, Дорногов аймаг тий. Эдгээр одоо ямар хэмжээнд ажиллах вэ гэхээр энэ төрөнд яриад исэн гадаад хөтөлбөрүүд дээрээ тухайн орон нутгийн засаг дарга нь дэмжлэг үзүүлээд одоо гэрээ байгуулад ингээд явах юм боломжийг бүрдүүлж байгаа. За тэгээ хүүхдүүд бол ингэдэг л дээ эцэг их нь ингээд хөтлөөд ороод ирдэг. За би хүүхдээ ерөөсөө гадаад явуулъя гэхдээ тэгэхээр тэр гадаад явуулах боломж байна. Солонгос байна, Япон байна, Хятад байна. Тэгэхээр энэ хаана очиж тийм ээ ямар одоо байгууллагатай харилцаж яг ямар хөтөлбөрөөр явах вэ гэдгийг эцэгчүүд маань бас нарийн одоо ойлгох хэрэгтэй. Тэгэхээр жишээлбэл Японд явъя гэж бодож байгаа хүмүүс байвал одоо эдгэр их сургуулийн Японд явуул дадлагч хөтөлбөрийг сонгоод тэгээд яг бас нөгөө одоо ч төлбөр дээр нэлээ асуудалтай байдаг тийм үү. Тэгэхээр төлбөрөө бид нар зөвхөн одоо оюутны хөгжлийн зээлийг харгалзахгүйгээр одоо төлбөрийн даатгалын системтэй бид нар холбогдоод энэ сургуулийн төлбөрийг даатгалах. Тэгээд тэр оюутны даатгал хэрэг бэлэн болчвол заавал одоо хөгжлийн сан гихгүүгээр босад их усруудаас туслан одоо зээл авах энэ нөхцөлийг бид нар бол бүрдүүлж байгаа. Тэгэхээр манай эдгэрх сургуулийн оюутнууд одоо намар орлоо нэгдүгээр курсэд шилбэл нэг оюутан ороод Япон хэлээ үзэж байгаа. Нэг дээр нэмэх гэсэн хөтөлбөрүүд голдоо явж байгаа. Нэг жил нь Монголдо энэ юугаа хилээ үзэн. Тэгээ хилээ үзээд
хавар гэхэд N4-т Монгол хүмүүсд бол хүрчихэж байгаа. Тийм, тэгээд нөгөө Японы дадлагжуулах компани бол юу авж байгаа? Шалгалт, энэ шалгалт хээсээ илүү дандаа ярилцлага авдаг. Тэгээд оюутнуудаас ямар ярилцлаганд орж ийн гэхээр бид нар бол бидний ойлгодог уламжлалт ярилцлага биш, зүгээр нэг энгийн тэр хүнийг нөгөө эрэг байна уу? Тийм талын. Тэг голдуу нөгөө тухайн компанийн ерөнхийлөгч те тэр хүмүүс нь өөрсдөө ярилцаж шил сонгож авдаг. Өнөөдрийн байдлаар энэ хөтөлбөр маш амжилттай явж байгаа. За тэрнээс гадна бас манай Идрэх сургууль бас нэг өөр нэгэн бодлого одоо баримтлагдав. Тэр нь юу гэхээр энэ залуучуудад одоо сайн сурыг гэж хүсэж тэмүүлж байгаа хүмүүст юу болгоё? Тэтгэлэг. Тэгээ 751 оноотой оюутнуудад бол 100% тэтгэлэг олгож байна. 701-ээс дээш бол одоо 2 саяын тэтгэлэг те 551-ээс дээш одоо яшин оноо авсан бол сая төгрөг, 501-ээс дээш авсан бол 500 мянган юм тэтгэлэг үүдийг бол бид нар бол олгодгоо. Тэрийг одоо хүм болгоос тэр болго мэдтгүү. Тэгээд эдэр их сургуулийн талаар ер нь мэдээлэл авъя гэвэл эдэр их сургууль гэсэн пэйж хуудас тийм ээ вебсайтууд дээр бол манай энэ бүх бидний энэ яриад байгаа яг оюутнууд өөрсдөө яваад ирсэн тэр Японд одоо яаж хөхтөөд юм тохиолдож ирсэн тийм анх нөө цалингаа ингээд картаар авж байгаа шүү дээ. Тэрэндээ итгэхгүй дээ. Хичнээн сая маа аваад тэр минийга харуулсан бичлгүүд бол зөндөө байгаа. Тэгэхээр бид бол залуучуудыг дэмжиж, та бүхэн бол одоо сая нацагдарч багш маань хэллээ те. Гадагшаа явж одоо бусдын соёлтой танилцаад, өөрийнхөө орныг харьцуулж үзээд, тэгээд хөгжлийн гарцыг олж ирээд, ингээд бид хамтдаа хөгжнөө гэдэгт бол үргэлж итгэж явдаг. Монголын ирээдүй сайн болно. Тийм учраас бид энэ босрлын салбарт аль болох одоо маш олон оюутнуудыг тэтгэлэгт хамруулж, тийм ээ. Энэ гадаад орнд орчинд нь өөр тэр сурсан хилээ очоод Японых нь орчинд өөрөө сураад, дээрэс нь өөрийнхөө сонгосон мэрэгчлээ яг тэр өндөр хүчлээ орнд яг тэр мэрэгчлэр ямар ажил хийдгийг. Яг оюутнууд бол эхлээд тэр хоол боох ч юм уу, тийм ээ. Хүнсний ангийнхан, аялжуулын ангийнхан гэхэд бол эхлээл тэр зочд буудлын дээр зочдыг хухтах ч юм англи хэлтэй бол илүү давуу тал болдог. А гэхдээ манай монгол оюутнууд бол илүү бас авиастай тий нэг ингээд зориг тавьбал тэрнийхээ төлөө явдаг. А мөн энэс гаднаас асахын сонины хөтөлбөр байгаа. За энийг дэлгэрэнгүй ярих боломж алгатай сонгож байгаа хүмүүс дээр холбогдоорой. Тэнд бол бүр төлбөргүй асахын сонин өөрө төлбөрийн одоо даагаад сургая гэсэн ийм хөтөлбөр байгаа шүү. Тэгээд Юу нэг гадагшаа яваад ингээд сурцчихсан хүмүүс бол тэгж илдэг юм блэ. Монголдо ихний нэг жил сурсан, сураад явах. Шууд түүхий явах хоёр асар том ялгаатай. Сураад явсан хүүхдүүд нь илүү бүх зүйлийг хурдан өрдөг, хөшингэж аваад, ур чадвараа суулгаж аваад буцаад Монголдо ирдэг. Тэгэхээр энэ хөтөлбөрийн нэг давуу тал байгаад байна л дээ. Нэг дээр нэмэх нь 3 ч юм уу, 2 дээр нэмэх нь 2 ч юм уу хөтөлбөр дээр маш том давуу талууд байгаад байна. Тэгээ их олон боломжуудыг бас харж байна. А ер нь бол насны хязгаар байдаг үү? Би одоо шилбэл ингэ сонсож байхдаа аа бас зарим нэг юм дээр тийм мэрэгчлээ дэвшлүүлээд ч юм уу одоо багадгүй магистрахан болдог ч юм уу тэгвэл бас гоё юм байна гэсэн бодлыг төрөөд байна. Ер нь одоо энэ шарк хөтөлбөрт одоо яг насны хязгаар заасан байгаа юу? Ер нь бол шарк хөтөлбөрт яг одоо ер нь бол нэг 20 орчим нас тийм одоо төгсөөл ер нь бас оруулсан байх. Бас яг нэг 2 жил бас завсарсан байхыг бас үгүйсэхгүй хүний амьдрал чи янз бүр юм бичдэг та гол нь яшин оноотой тийм ээ тэгээд уг хүн өөрөө бас хий бүтээе те сурыг гэсэн юм чин ирмэлтэй одоо ийм л одоо бид нар хүмүүсийг хайдан шүү дээ чин ирмэлтэй 30 гарцсан хүн байж болохгүй арай л одоо бас насан арай те нөгөө гадаадын хөтөлбөрүүд чинь бас онцлог байна л да ялангуяа солонгосын хөтөлбөрүүд бол яг заахгүй байгаа гэхдээ ингээл нөгөө виз мэдүүлэх явцад бол харагдчих байгаа байхгүй ер нь л бол нэг нас ер нь харалдсан байх гэсэн юм бол харагдал идэг те Манай гэдэг нөө нэг юм байл шүү нэрэ. Айгүй их ингээ зүтгэгдсэн заа юу. Ингээ 16 7 хоногийн нөгөө солонгос хэлний хичээл орж байгаа шүү. Би одоо ингээ солонгос хэлнийхаа ном энтриг аваад ирсэн байгаа тийм. Солонгос хэл дээр жишээ авахд манайхан бол ингээ гарын авлагатай, хятад хэлний хятад одоо багш ордог. За япон хэлний гарын авлага байна. Тийм, япон багш орно. Солонгос хэлийг бол солонгос багш өөрөө заадаг тийм. Ийм давуу талуудтай байж байгаа. Тийм. Одоо ингээд сургууль эсэлтүүдээ бол онлайнаар болон одоо энэ даагуур явуулах боломжтой. Харин эцэг эхчүүд маш их үзэж байгаа л та. Тэгэхээр түрүүн яг академик мэрэгжлийн тал дээр ур чадваруудыг бол мэрсэн суулгаж өгөх нэ. Үүн дээр нэмэлтээр одоо танаа сургууль сурж байгаа оюутнууд нэмэлтээр бас ямар ямар хичээлүүдийг
давдаггүй, ямар ямар уур чадвартай болдгоо. Хамгийн ихнийх нь бол би багаар ажиллах чадвар маш сайн суух юм байна гэж харж байна. Тэгээ идэрэг сургууль бас энэ хичээлийн сургуулийн хөтөлбөрөөс гадна маш олон клубүүдийг ажилуулдаг. Тэгэхээр нөө багш нарт клубүүд ажиллахад бас ихний ээлжин жоохон сонирхол багтаа исэн болж одоо нөө кредит цагт нь тооцдог болсон. Бид нарт бас нэг АБ цаг гэсэн юм бийж идэг. Тэгэхээр клубүүд бол дөрөлт өдөр болгоны 4 цагаас бүр тогтцсон цагтай. А янз бүрийн клубүүд байна тий. Одоо шилбэл арт клуб гэж байна. Урлаг тал руу гадаг. Тий, одоо тий маркетинг клуб гэж байна. IT-ийн клубүүд байна. Одоо ямар караван билээ аялагчдад зориулсан тий. Монгол хэл уран зөг. Манай энэ Монгол хэлний ангийнхны нэг гоё таалаг надад хамгийн сэтгэлд хүрдэг юм нь маш гоё ингээ уран каллиграфаар бичдэг. За үүнээс гад манай сургууль бас Polish Shop гэж сургуулийн нэг тийм томоохон тэмцээн зохиодог. Тэрний ядгээр оюутнууд багаар ажиллаад яг энэ хагас семестрийн турш тэр хүн яг энэ хичээл дээр юу сурсан бэ гэдгээ одоо презентаци тавиад жүжигчлсэн ч байдлаар ч юм уу харуулад тэрэн дандаа нь шагналтай сая төгрөгөөс 500 мянган. Тэрэн дээр бол нэлээд өрсөлдөө явагддаг. Тэгээ оюутнууд бол маш хөөрхөн ингээд аялын ангийнхан гэхэд бол хөөрхөн кампа ингээд хийчээд тэгээ тэн нэг яг гадаадын зочны өгтөж аваад англиар бол англиар, японоор бол япон, солонгосоор бол солонгосоор ярьж ах чинь да. За энэ манай Монгол хэл уран зохиолын багшийн ангийнхан бол яг одоо тэр каллиграфаараа гоё бичээд тэгээд одоо Монгол уламжлаа одоо бид нар ч хотод амьдарч байгаа хүүхдүүд бол Монгол уламжлаас сайн мэддэг юм бэ. Тэрийг таниулах ийм ажлууд хийж гэн. За тэгээ багш өсөө дэлгэрэнгүй байна тий. Тий. Ер нь аз би одоо миний хувьд бол Монгол хэл уран зохиолын багш мэрэгчд эзэмшээд би нэг 10 жил бол боловсролын салбартаа ажиллаж байна. Тэгээд шавнартай юу үзэх түүхээр хос мөртэй байд. Аа тэр нь юу юм хэр нэгдүгээрт Монгол хэл уран зохиолын багш болоод ерөнхий боловсролын сургуульд юм өгтэй сургуульд очиж сайхан хичээлээ заачиж чинь. Аа хоёрдугаар тэр хичээлээс гадуур клубээр дамжаад ямар нэгэн нэмэлт дур чадварыг нь эзэмших хэрэгтэй гэдэг. Аа үүний нэг нь бол манай оюутнууд бол ихэнх нь бол тэр биерм бичдэг каллиграфаар сайхан юм бичиж гээд каллиграфи ур чадварыг сайхан эзэмшиж гээд энэ бол одоо манай мэрэгчлээ оюутнуудын хувьд маш чухал хос морь бол таарч байгаа. А дараагийн нэг зүйл бол ер нь бол өнөөдөр бол одоо энэ сэтгүүл зүйн салбар гэдэг бол бас их чухал дээрэгдэж байгаа тийм. Мэрэгчлийн бус хүн юм хийгээд яваад байгаа зүйл анзаарагддаг тийм. Ингээд мэрэгчлийн хүмүүстэйгээ зэрэгцээд. Тэгэхээр энэ тохиолдолд яг мэрэгчлийн эзэмшээд гарч ирж байгаа сэтгүүл зүйн хүмүүс ямар төвшөнд очих ёстой юм бэ гэдэг асуудал хэрэгжиж байгаа. А энэ дээр тулгуурзаад идэрх сургуулийн хувьд бол энэ жилээс эхлээд маш чухал хөтөлбөрийг шин арга зүгээр шин баг бүрдүүлээд сэтгүүл зүйн хөтөлбөрийг эхлүүлж байгаа. За энэ нь юу юм хэр Монгол улсын төрийн шагналт урлагийн гавьт сэтгэлтэн шагдар зөрөнгөн гүр озор гэдэг хүн болно мэднэ тийм. Гүр озоргон гүр озор ахтын идэрх сургуулийн сэтгүүл зүйн хөтөлбөр хоёр хамтраад одоо нэг хүсээд байгаа ур чадварыг тийм. Аха. Гүр озорго багш бол одоо ярьж байгаа тийм. Би бол одоо яг залуу байсан бол энэ ур чадвараа нөөж болно аа. Өнөөдөр бол энийг бол одоо дараагийнхаа үед бол өвлүүлэх ёстой тийм. Яг хүсээд байгаа сэтгүүл зүйн ур чадварыг сайхан хөдөлгөх хүнээ гаргаж ирээ тийм. Сайхан одоо зохиолоо сэтгүүл өнөөдөр ингээд ямар нэгэн нэвтрүүлэг хийх юм уу ямар нэгэн контент хийх гэдэг бол одоо ингээд мэрэгжлийн бус хүмүүсийн хувьд зохиолгүй яваад байгаа байхгүй тэгэхээр сайн нэвтрүүлэг сайн контентын ардаас зохиол үүж идэг. Тэгэхээр нөгөө зохиолоо бичиж чаддаг хүмүүсийг яаж бэлтгэх юм бэ гэхээр гөрөө зургаа алган дээр ивэс тод харагдаж байгаа байхгүй тэгэхээр энэ төвшөнд бид нар өнөөдөр сэтгүүл зүйн салбарын хүмүүсийг гаргаж ирээ гэдэг гөрөө зэрэг хэмтэй хамтраад хөтөлбөрөөр хэрэгжүүлээд явж байгаа. Тэгэхээр магадгүй энэ төвшөнд одоо сэтгүүл зүйн мэрэгчд эзэмшигч байгаа сэтгүүл зүйн салбарыг сонирхож байгаа хүмүүс бол одоо идэрх сургуулийн сэтгүүл идэрх сургууль а гүр үзэр академи хамтарсан сэтгүүл зүйн хөтөлбөрөөр суралцах энэ бол боломж байгаа. Тэгээд одоо яг тэр нарийн ажлын байран дээр хур чадрыг бол одоо гүр үзэр ба түүний нөхөд гэсэн байгаа юм. Олсохоор төсөөс өгдөөд ингэж явж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэгэн юм шин мэдээ тий. Гүр зургаа бол одоо манай UPS телевизтэй бас их хамтарч ажилладаг. Тийм манай одоо үнэн ч хамтрагчшүүд ээ тий. За энэ дэр нэмж хэлэхэд нөө идэрх сургууль сэтгүүл зүйн салбарт мэрэгчлэлтэн бэлтгээд 20 жилийн ой болж байгаа. Оо за баярлалаа. Тий. Тэгэхээр энэ 20 жилийн ой хугацаанд манай сэтгүүл зүйн салбарын төсөгч нар маань бас санаачлаг гаргаж байгаа. Бүгдээрээ нийлээд одоо сэтгүүл зүйн салбартаа ингээд хөрөнгө оруулъя тийм ээ хамтарч ажиллая гэдэг бас UBS телевизт ч гэсэн бид нараас санал тавьж байгаа хамтын хөтөлбөр одоо ажиллах хэрэгжүүлэх боломж байгаа шүү. Яг бол эдрийн сэтгүүл зүйн салбар бол бас олон танигдсан маш олон нэртэй
одоо ган үзэгдэнгүү төрсөн байдیں۔ одоо малчин телевизийн отгон жаргал, Бацанга эдрийг төгссөн. За би зарим нь бас хандахгүй юм аа уучлаарай. Инх мөх аа одоо баян зуул гэд одоо гендерийн тэгш хэрхийг хамгаалах үндэсний хороонд ажиллаж байгаа тий. Энэ олон мундаг сэтгүүлч бол жишээлх юм бол уучлаарай багшаа хэрэг. Одоо орон нутгийн зэрэг гэж нэрлэж байгаа. Хов цэг эмээний таван цэцэгч манай одоо сэтгүүлч байнгын. Оо тийм үү. Оо шиг болоог өндөр хааны одмаа байгаа. Аа. Тийм гих мишлингийн салбар салбартаа үнэхээр түүчээчилж явж байгаа. Маш олон сэтгүүлч нар эдрийг төгсөн байдаг. Амун одоо Батлан хамгаалах яамны хэвлэл мэдээллийн газар ажиллаж байгаа. Эрдэнэ ат гэж байгаа. Тийм ээ. За уучлаарай зарим санааг уулах. Багш нь одоо хүлцэлөгч дээ. Бүх одоо төсөгчдөө зөвхөн сэтгүүл зүүн биш эдрийг төгсөн мянган мянган төсөгчдөө залуучуудын өдрийн мэндийг хүргэе. Мөн багш нараа ажилчдаа ч гэсэн энэ сайхан өдрийг сайхан өнгөрүүлээрэ ингээд амжилтсэе. Баярлалаа. Тэгээд өнөөдөр залуучуудын өдрөөр маш гоё хоёр том бэлгий задлаа. Нэг нь бол 100% төлөктэй шарк хөтөлбөр байлаа. А нөгөөх нь гөр газар актентэй хамтран эдрийг сургуулийн одоо багшийн сургуулийн хамтран сэтгүүл зүйн ангийн одоо цоошин хөтөлбөрийг явуулж байгаа юм байна. Энэ мэтчлэн мэдээллүүдийг бас хүргэх гээд манай нэвтрүүлгийн цаг одоо өндөрлөх төгссөн байна. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллийг одоо даваар гарч байгаа хуцаар хүлээн аваарай. Тэгээ өнөөдөр бас эдрийг сургуулийг богинохон хугацаанд танилцуулсанд маш их баяртай. Тэгээд та хоёртай болон хамт олонд нарийн өндөр амжилт хүсье. Баярлалаа. Өөрт чинь ч ихсэн их гоё сайхан залуу охин байна. Баярлалаа. Залуучууд өдрийн мэндийг нэшүүлэн бүх ажиллаж байгаа хүмүүстээ амжилт хүсье. Баяр. Сайн сайхан болно хүсье. За маш их баярлалаа. Тэгээд эдрийг сургуульд одоо элсэн суралцсанаар маш олон давуу талтай байгаа юм байна. Мэргэжлийн одоо ур чадварыг мэргэжлийг одоо өндөр түвшинд эзэмшихээс гадна урлаг, спорт, хувийн хөгжил, багаар ажиллах чадвар гих мэтчлэн маш олон зүйлийг бас манай оюутан сурагчид авах боломжтой юм байна шүү. Тэгээд та бүхэн эдрийг сургуультай холбогдоод үзээрэй. Маш сонирхоорой гэж хэлмээр байна. Тэгээд өнөөдрийн мэдээлэлд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Үзэгч та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй.